За сайн байна уу? Өнөөдөр би та нартаа мөнгө урсгалын эргэлтийг энергийн хэрхэн өөртөө өөр рүүгээ чиглэлтэй болгож татах талаар хичээл хийе гэж хэлсэн. Ингээд өөрийгөө хэлээ танилцуулж байна. Миний нэр Цэцгэн. Би Берлин хотод, Герман улсын Берлин хотод ирээдүйн life and business coach болохоор суралцаж байгаа оюутан. Ингээд миний business coach чиглэлийн хичээлийн мөнгөний coach хичээлдэр мань яригдж байгаа, бидэнд одоо зааж байгаа. Тэгээд бидний хэрхэн дараа дараагийнхаа одоо хүмүүстэйг ажиллах тал дээр сургаж байгаа юмнаас би та нартай бас хуваалцаад явахыг хүссэн юм аа. За, ингээд бодох дээр зэрэг мөнгөн энергийн урсгал, урсгалын энерг. Ингээд ихэр зэрэг нэг л гадны нэгэн хүч бидний амьдрал тэр тусмаа бидний мөнгөнд ингээд оролцоод биднийг ингээд чиглэлийг нь янз бүр болгоод байгаа мэд. Тэр ойлголтыг та нар авчиж магадгүй л дээ. Яг үнэндээ хэлэхэд бид нар өглөө болгон босоод тий ажилдаа яваад оройд нэг л их ядарсан хүн 8 цаг 9 цаг ажиллаад ядарсан хүн гэртээ ирээд л амраал, идэж уугаал, унтаал тэгэл өглөө босоод явдаг. Яг л нэг юм хэвийн амьдрал бид нар бүгдээр орчоод байгаа. А тэгэд яг бид нар юм хэвийн амьдралд орчих вэ гэхдээ зэр яг тэгэл бид нар ажиллах ёстой. Бид нар мөнгө олох ёстой. Бид нар амьдрах ёстой. Энэ чинь л амьдрал шүү дээ гэж та нар хэлж магадгүй л дээ. А тэгтэл бид нар яг үннийг хэлэхэд нөгөө гүйлтийн зам гэж байдаг шүү дээ. Нөгөө аквариум дотор байдаг холх нь ингээл гүгээлээдэг гүйсээр байгаад ингээд өөригөө хэзээ нэгэн цагт ядраад унтлаа гүдэг яг л тийм энерги дотор бид нар орчоод байгаа гэсэн үг л дээ. Өөрөөр хэлбэл би та нартай энийг зураад үзүүлье. За, ингээд одоо энэ болох дээр зэрэг хүн. Энэ бол би бас чи гэдээ өөрийгөө бодчихсан. Тэгээд гүйлтийн зам гэдэг маань ямар юм байдаг вэ гэхээр зэр нэг юм бүрэн хэм байдаг. Энэ гүйлтийн замыг юугаар ажиллуулдаг вэ? Ямар ба нэгэн энерг мотороор ажиллуулдаг. За, хулган дээр болох дээр хулган өөрөө гүгээд тэр маань энерг өгөөд ингээд л улам хурдан ингээд гүгээд байдаг. Өнөөх маань улам ингэж хурдласаар гад энэ хулган хизээ нэгэн цагт ойрчоод унаад ухаалдах тэр цагт энэ энерг маань зогсож өөрөөр хэлбэл дугуй маань зогсдог. Яг тэгвэл энэ бид нарын амьдрал дээр хийгдэт байгаа зүйл болчихжээ. Яагаад ихтэйэр зэрэг бид нарын амьдрал өглөө босоод ажилд яваад мөнгө олохоос эхлүүлээд дараа нь хурж ирээд тэргүүрээ хоолны мөнгө, байрны мөнгө, хүүхдийн сургалтын мөнгө, хүүхдийн цэцэрлэгийн мөнгө гэх мэт яг л тэр зардлуудыг нөхөөд дуусаад тэгээ бид нар яг л тэр мөнгөө олохоор тэр ажилдаа буцаж яваад байх гэсэн үг багхгүй юу? За, тэгтэл яаж ийнэ? Бүр ихнээс нь ярил л та. За, ингээд бид нар энэ би чи гэдээ би хэлээд байгаа шүү дээ, тийм. Ингээд явж идэл цаа би энэ цаг дээрээс эхэллээ. Ингээд би 1000 евро олдог байлаа. За, энэ хүртэл миний орлого маань орлого гэдээ унтчих л да энийг. Энэ хүртэл бидний орлого 1000 евро ингээд олдог байлаа. За, тэгтэл бидний зардал маань хоолны мөнгө, байрны мөнгө, эрүүл мэндийн даатгал, хүүхдийн сургалт гэд яг л энд ингээд ирэхэд бидний 1000 евро минь зардал болоод ингээд дуусаад өөрөөр хэлбэл бид нар ингээл өглөө босоод ажиллаад мөнгө олоод орой орж ирэхэд энэ зартлаа ингээл сардаа ингээл нөхөөл ингээл явж идэг. Өнөө юу гэдэг лээ? Хойд хормоогоороо урд хормоогоороо нөхөөл явна гэдэг шиг ингээл амьдраад байдаг. Тэгээ энийгээ бид нар болох төр зэрэг аа амьдрал мөнгө хөрөлдсөж байна болж ийн гэж бодож ярьдаг. А тэгтэл одоо яах вэ? Нэг удаа тэгтэл хин нэгнийх нь бие өвдлөө аль эсвэл хүүхэд цэцэрлэгт явж яснаа сургуульд орлоо. За, тэгжээд л аль нэгэнд ажил явуулах гарлаа. Аль эсвэл хурим ёслол найр боллоо. Ингээд ирэхэд бидний зардал маань нэмэгдээд эхэлнэ. Зардал нэмэгдээд эхэлнэ гэдэг чинь хүрээ маань, энерги маань томроод эхэлж байгаа. Энэ яаж вэ гэхдээс зэрэг зардал маань нэмэгдээд ингээд ирэхээрс энийг нөхөхийн тулд бид нар улам бүр их энерги зориулаад улам томоор ингээд ажиллах болно. Улам ихээр мөнгө олохын тулд бид нар ингээд ажиллаад эхэлж байгаа. Ингээд явсаар биднийг тойрсон энэ энерг маань зардал маань өсөхийн хэрээр орлогыг нь олж хойд хормоогоороо урд хормоогоороо нөхөх гэж явсааргаад бидний энэ энерг маань улам томроод л байна. Энэ энерг маань тэгтэл яадаг вэ? Биднээс сороод байгаа энерг. Энэ энергийг хүн бид нар зарцуулаад байгаа. Энэ энергийг бид нар ямар нэгэн байдлаар өөр рүүгээ чиглэлтэй. Аль эсвэл энэ энергийг задлж гарсан тэр замыг олж гарсан цагт бид нар энэ одоо гүйлтийн замын
мөнгө урсгалын энергиг өөрчлөлгүй хандсан чиглэлтэй болгож чадчих байгаа маа гэдгийг би мэдснээс хойш та нартайгаа хуваалцахыг маш их хүссэн юм аа. За ингээд одоо үндсэн хичээлд оръё. Энэ маань юу гэхээр зэрэг цөмөрөө олж ирж байгаа орлогоос болон гарч явж байгаа зарлагаас цөмөрөө ямар нэгэн энергиг өөрчлөлгүй чиглүүлэх хэрэгтэй байна. Тэгснээр бид нэр энэ тамийн тогоо буюу одоо энэ гүйлтийн энэ замын энэ энерги өвдөж өөрчлөлгүй чиглүүлж өгөх юм бол бидний амьдрал энерги маань те зарцуулж байгаа энерги маань багасаад энерги маань бидэнд өөрт буцаж орж ирээд ингээд маш сайхан болох нэ. За тэгвэл бид нар орлогоос яаж өөртөө зарцуулах вэ? За энийг би төрөний хичээл дээр ярьсан. Хамгийн ихний алхам бол хадгаламж үүсгэх, мөнгө хоримтлал үүсгэх асуудал. Өөрөөр хэлбэл энэ орлогоос та нар нэг хэсэг мөнгийг өөрчлөлгүй чиглэлтэйгээр хадгаламж болгочихоо. Хадгаламж. Эцээц хадгаламж гэж юу юм бэ? Хадгаламж гэдэг бол зарж байгаа мөнгөний дотроос ганцхан өөрөөр хэлбэл ганцхан өөрчлөлгүй чиглэлтэй бидэнд өөрөө өөртөө төлж байгаа үн юм шүү дээ. Хадгаламж бидний төлөө төлөгдөж байгаа. Хадгаламж бидний үр хөвгтийн төлөө хийгдэж байгаа. Тэрнээс биш бид нар энэ орлогыг аваачаад дэлгүүрт аваачаад мэ гэд ортондоо хувцас авч байгаа юм биш. Хүүхдийн сургалтын төлбөр олгож аваачаад мэ гэд хүүхдийн толгойд мэдлэг хийж байгаа тэр юм биш. Эмнэлэгт аваачаад өгөөд өөртөө эрүүл мэндийн нэмхийн тулд тариа хийлгэж байгаа, витамин хийлгэж байгаа тэр юм биш. Энэ хадгаламж гэдэг бол яг л бид нарт үлдчихэж байгаа. Хизээнийгийн цагт хөксөрөөд ирэх цагт аль эсвэл ямарваа нэгэн хүсэл мөрөөдөлтөд хүрэх гэсэн цагт бол энэ хадгаламжийг хийхгүй бол хүн хизээч одоо ямарваа нэгэн байдлаар энэ энерги ховхс орсон энэ тамийн тогооноос бол хизээч гарахгүй гэж манай багш заасан. За тийм учраас энэ хадгаламжийг бол их баг бүх хэмжээгээр бүх хүн өөр өөртөө хийж сурах хэрэгтэй байгаа. За тэгтэл доор бас нэг зурцсан байна да. Энэ мэд тэгтэл юу их төрцний зэрэг ямар нэгэн байдлаар хүн зартлаа бас багсгаж болох нэ. За тэгвэл зартлаа яаж багсгах вэ tie? Зартал багсгахын тулд би юу хийх вэ гэж бодож магадгүй. Зартал гэж юу юм бэ? Ямар нэгэн байдлаар би мөнгө гадны хүн төлөө тэрнийхээ төлөө ямарваа нэгэн үйлчилгээ эсвэл бараа бүтээгдэхүүн авч байгаагаа би зартал гэж нэрлэдэг та. Энд мань юу орох вэ гэхээр зэрэг би байрныхаа мөнгийг төлж байна. Би тэрэнд байранд амьдрах тэр тог тухыг би худалдаж авч байна. Тэгснээр би энэ зартлыг төлөөд байгаа. Өөрөөр хэлбэл би очиод эрүүл мэндийн даатгалд очиод энэ зартлыг төлөөд байна. Ямарваа нэгэн үг хөрөнгөнийхөө даатгалд очиод энэ зартал төлөөд байна. Энэ мань юу вэ гэхээр зэрэг би өөрөө өөртөө ямар нэгэн тог тухыг биелүүлэх үүднээс өөрөө өөрийнхөө эрүүл мэнд бие хаа тэр бүхэнд ингээд тав тухтай орчныг бүрдүүлэх үүднээс би мөнгө өөртөө зарцуулаад байгаа юм байна. За тэгвэл би энэ зартлыг яавал би өөрөө өөртөө мөнгө болгож оруулж ирэх вэ гэдэг тийм нэг асуудал асуудал нь өстэй. За энэ яах вэ гэхээр зэрэг зартлыг хүн ямарваа нэгэн байдлаар хөрөнгө оруулалт болгож бас хувиргаж болно гэдгийг манай багш хэллээ л дээ. Энэ мань юу гэхээр зэрэг хүн яг үннийг хэлэхэд ямар ч зардлыг биш дээ. Зардал Excel авилах хүн яаж иж байгаа л орлого олоод тэргээ нөхөөд өгдөг учраас хой тормоогоо урт тормоороо нөхөөд өгдөг юм. Тэм учраас энэ зардлыгаа бид нар тодорхой хэмжээнд бариад тэрнээс эрсэхгүйгээр бариад чадах юм бол бид нарт үлдэх хадгаламж гэдэг мөнгө маань бас ихсээд явчих юм байна. Тэм болох дээр зэрэг эцээд хадгаламж гэж юу вэ гэхээр зэрэг орлого оллоо. За бид нар энэ орлого 1000 евро гэж бодъё л доо. 1000 евроны орлого орлоо гэж бодъё. Тэгвэл бид нар зарлага хийгээ. Энэ зарлаган дээр бид нар 700 евро хийчих юм бол үлдсэн энэ 300 евро чинь бид нарын цэвэр хадгаламж болж үлдээд байгаа юм аа. Энэ хадгаламж энэ 300 евроог өөртөө үлдээхин тулд бид нар зартлаа ямарваа нэгэн хэмжээнд бариад авах хэрэгтэй юм байна. За тэгвэл зартлыг яаж барих вэ гэхдээ зэрэг цөмөрөөр харж байгаа. Хамгийн түрүүнд зартал маань юунаас бүрдчих юм уу tie? Бидний тогтмол зардал гэж байгаа. Дээр нэмээд хувьсах зардал гэж байгаа. За тэгвэл тогтмол зардал маань юунаас бүрдчих гэдгийг хамгийн түрүүнд хараад үзээрэй гэж байна. Тэгвэл зэрэг бид нар байран төлдөг юм байна. Машин төлдөг юм байна. Дээр нэмээд янз бүрийн эрүүл мэнд болон өв хөрөнгийн даатгал төлдөг юм байна. Тэгээд дээр нэмээд янз бүрийн одоо надад болох төр зэрэг харьцуулах төр зэрэг за тог ус энэ байрны мөнгнөөс гадна надад маш олон янзын тийм одоо нөгөө нэг сонин сэтгүүл энэ төр захиалах тийм их тогтмол зарлалууд байдаг юм байна л да. Тэр бүхнийгээ би хямж үзэх хэрэгтэй болж байгаа. За тэгвэл зарлаа багасгахын тулд би ямарваа нэгэн байдлаар би өөртөө чиглэсэн мөнгө оруулж ирэх хэрэгтэй байна. Энэ юуг юм бод тэрийг манай багш тэгж байна л да. Одоо жишээлбэл би машин ингээд өөрөө ашигладаг.
За чи хэрвээ машина тийм машины миний тогтмол зардлаа бодоод үзсэн чи даатгал гээд тэгэхэд чи би сарын 70-80 евро даатгалдаа зөвхөн зарцуулд юм байна. За тэгээд татвар нь болох дээрс жилийн 80 евро байт юм байна. За тэрийг сард нь хуваах юм бол сарын 1 7-8 евро. Дээр нэмээд зөвхөн ажил гэр хоёрынхаа хооронд би бензин аваад явхад тэр болох дээр зэрэг 30 евро тийм 7 хоногт 30 евро би зөвхөн ажил гэр хоёрын хооронд бензиндээ зарцуулд юм байна. За тэгээд ажил дээр очиод ажлын газрын маань тийм нөгөө парк плац боё одоо зогсоол тэр нь бол би сарын 40-оор тэрэг хийдэг юм байна. Тийм учраас би машины гарч байгаа энэ зардлыг ямар нэгэн байдлаар би зардал биш хөрөнгө оруулалт болгоод хувиргах бас нэг арга байна гэж багш минь зааж өглөө. Энэ нь юу гэх тэр зэрэг за миний даатгалын зардал дээр даатгалын 70 евро нэмэх нь татварын 10 евро нэмэх нь байгаль машин зогсоолын 40 евро. За энэ бол яг тогтмол зардал. Дээр нь нэмэх нь 120 евро сарын. Ингээд үзэхдээ зэрэг 80 120 нийт яг 240 евро би зөвхөн машиндаа зарцуулж байгаа юм байна. За тийм бол багш окей чамд яг машин хэрэгтэй үгүй юу гэдгээ бод гэж байна. Би тийм бол машинаасаа татгалзахыг хүссэнгүй л дээ. Тийм бол багш окей тэгвэл машинаараа мөнгө олоо. Машинаараа мөнгө ол. Өөрөөр хэлбэл чи зардлыг хөрөнгө оруулалт болж хувиргахснаар чи чамаас зардал гарч орж байгаа мөнгө чинь өрч орж ирнэ. Би одоо яаж хөрөнгө оруулалт болох вэ гэж бодлоо багш минь. Машина чи ямар үед ашигладаг вэ гэсэн чинь нэрэ бодоод байсан чинь би хэрвээ машина зөвхөн викенд буюу хагас сайн бүтэн сайнаар өөртөө ашиглаад бусад үед нь би ашиглахгүй гэх юм бол надаас энэ ажил дээр гарч байгаа энэ 40 евро болон ажил руу явах энэ зардал 120 евро надаас ортас хасагдчихж байгаа байхгүй юу 160 евро энэ 160 евроны оронд би сарын одоо олон нийтийн тээврийн хэрэгслийн үн 63 евро одоо би 12 сараар нь төлчгөр тгийж гардаг л да 63 евроор би плед авч болох юм байна плед авах юм бол 120 160-аас хасхын 63 цэвэр 100 евроны би ашигтайгаар би машина зүгээр ингээд зөвхөн викендээр ашиглаад гэрте байлгаж авах тэр боломжийг би бас байгаа юм байна а тийм бол багш окей чи гэрте машин байлгаж авахын оронд тэрийг хөлслөө тэр чин жинхэнэ хөрөнгө оруулалт за тийм бол би одоо миний дараагийн хийж үзэх асуудал маань юу вэ гэхээр би машина вик дундор хөлслөх тийм арга байд юм байна орчин үед яагаад ихтэй зэрэг орчин үед маш их тийм хүмүүс хоорондоо юмаа шеэрлдэг болсон зөвхөн те нэг машиныг би ялангуяа Берлин шиг том хот Берлин шиг ингэж их олон нийтийн тээврийн хэрэгслийн хөгцсөн юм газар хүн заавал машинтай байна гэдэг бол люксус амьдралаа гэд чи хэрвээ люксус амьдрал буюу өөрийнхөө тав тухаас татгалзахыг хүсвэл бол хизээч зардлаа багасгах чадахгүй чи энэ зардлаа багасгах чадахгүй бол чи хизээч орлого хадгаламжаа нэмж чадахгүй гэдэг тэр асуудал дээр ярих гэдэг байна л та би зардлаа багасгахын тулд одоо цөмөрөө 160-ыг хассаад дээр нэмээд хэрвээ би машина өөрөө өөртөө авч үлдэе гэж бодож байгаа бол 7 хоногийнхаа 5 өдөр нь би хин нэгэнд машина хөлслөх тийм зарчмаар явах юм бол цаана гарч байгаа энэ 80 евроны мөнгийг би машин хөлслөөд л олоод авчих юм бол надад машина чи окей өөртөө байлгах асуудал байхгүй гэж багш минь хэлсэн. Хэрвээ үгүй бол би 1 сар 2 сар энэ зарлыг машин хөлслөөд дийлэх гэд үзэн дийлж чадахгүй бол 3 дахь сараас юу орж ирэх вэ гэхээр машина зараа. Машин зарснаар чи 240 евроог сардаа хэмнэнэ. Дулаан болж юм. Дулааны 6 сараа хэмнэнэ. 6 сардаа бүр болтгон бол те дуугаар яваад викенд дээрээ би зөвхөн машин хөлслөх юм бол хонгийн би 25 евроор машин хөлслөхөд би одоо 50 евроор л би хаяа нэг машин хөлслөх шаардлагатай хэрэг гаруулж машина хөлслөх холынхон аянд явж болно тэр үедээ яв а бусад үед бол чамд машин хэрэггүй гэдгийг багш маань маш их толгойн цайнаар оруулж өглөө. Тэгээд миний энэс сурсан хамгийн сайн юм гэхээр зардлыг бид нэр хөрөнгө оруулалт болж хувиргаж болох юм байна. Тэгэх юм бол энэ зардалд ороод байгаа энэ энерги чинь бидний руу чиглэх юм байна. Орлого болж орж ирж байгаа энэ их бүгнөөс жоохон ч гэсэн одоо өөрөөр хэлбэл би та нарт төрөний удаа хэлсэн дээр та нар ингээд өөрийнхөө зарлаг болж байгаа энэ 700 еврогоо хадгалч одоо зарчаад үлдсэн 300 еврогоо үлдсэн 5 дансандаа тэнцүү хуваагаад хадгаламж болгоод өөртөө нэмэгдэх хадгалчих юм бол энэ мөнгө хизээний энэ цагт үр ашиг өгөөд та нарт маш их тий ирээдүйн санхүүгийн эрх чөлөөндөө хүрэх тэр замыг чинь нээж өгөн шүү гэж би ярьсан. Яг тэр шиг хадгаламжн дээр ажиллах, дээр нэмээд зардлаа багасгах дээр ажилласнаар бид ямар их мөнгө хэмж болох талаар одоо танарт хэлж өгөх гэдэг юм л да. Энэ нь юу гэсэн үг вэ гэхээр зэрэг энэ энергийг
гадагшаа яваад байгаа. Надаас бүх энерги сороод гадагшаа яваад байгаа юм их цөмөрөг орлог зардал гэдэг хоёр юм дээр тус тусд нь ажиллаад хадгаламж дэр нэмээд ийшээ дотгошоо чиглсэн юм нь бол хөрөнгө оруулалт шүү заяа. Хөрөнгө оруулалт гэдэг юм руу хувиргачих юм бол тэгэх юм бол чи өөрийнхөө мөнгө урсгалын энерги өөрлөгөө төвтэй болгоч чадаж байгаа юм аа. Яаж би хөрөнгө оруулалт хийх юм бэ? Зардлыг зүгээр нэг гаргаад хэрэггүй. Зардлыг мөнгө олох зорилготойгоор гаргаа. Хэрвээ чи машин худалдаж аваад өөрийнхөө зөвхөнд хэрэгцээнд ашиглая гэж болж байгаа бол чамаас сарын 240 евро гарч байна. Тэрний орчин чи 240 евро би надад сард гарч байгаа юм чи би энэ 240 евроноос илүү мөнгө орж ирэх тэр үднээс би энэ зардлыг гаргана гэд анханасаа машин худалдаж авахдаа хин нэгэнтэй хуваалцаж хин нэгэнд хөсөлгч урмаар энэ машин худалдаж авт зардлаа гаргах юм бол тэр мэн хөрөнгө оруулалт гэдэг нэрэтэй болоод явчих учраас та нарын зардал талд биш бүр сүлдэн чинь мөнгө ордог та нарын орлого талд чинь бичигдээд явагдчих юм байна. Энэ дээр бас анхаараарай гэдэг үднээс би танартай өнөөдрийн энэ хичээлийг хүргэж байна. За тэгээд энэ дээрээс болох дээр зэрэг юм дээр анхаарах байх би одоо та нарт нэг даалгавар өгье гэж бодлоо. Энэ даалгавар маань яах вэ гэхээр зэрэг хүн бүхэн өөрийн дансныхаа баланс гэдэг юм гаргаач тий. Баланс гэдэг юм юу вэ гэхээр зэрэг та нар мэдэж байгаа. Орлого бичээ. Орлого. Энэ нөгөө талд нь зарлага бичээ. За энийг бол хүн бүхэн мэдж байгаа. Орлого, зарлага. За ингээд бичиг учрын орлогон дээр болох төр зэрэг энд хамгийн түрүүнд та нар эхлээд та нарын цалин яг үнде над дээр ч гэсэн цалингаас өөр нэмэгдэж орж ирж байгаа орлого байхгүйсэн болохоор би өөрөө бас ингээд яг тухайн үедээ бол шокнд орсон л даа яг багштайгаа юм хичээлийг хийж авах үедээ. За зарлагна гэж гисэн чинь нэгдүгээр та нарын тогтмол зардал орно. Тогтмол зардал. За хоёрдугаар та нарын хувьсах зардал орно. Та нар бүх зардлаа ингээд нэмээд ингээд нэг бичээд үзээрэй. Ингээд хар дээр цагаанаар бичээд та нар аль талд нь илүү их мөнгө үлдэж байна? Ямар мөнгөнд ер нь миний цалин хамаг хэсэг нь яваад байгаа юм бэ гэдгийг өөрсдөө ингээд нэг толгойдоо харсан тохиолдолд та нарт маш их бодолч юм үлдэнэ. Магадгүй манай Монголын хүмүүс чинь хөрөнгө оруулалтыг маш их байранд хийдэг л дээ. Байранд хийснээрээ бид нар бол өөр өөрсдөндөө ямар нэгэн хөрөнгө ид хөрөнгөтэй болоод ирж байгаа. Энэ нь болох дээр зэрэг та нар доор нь юу бичих вэ гэхээр хөрөнгө гэдгийг бичицгаа юу. Хөрөнгө. За магадгүй та нар энэ дээр болох дээр зэрэг байр худалдаж авсан нэгдүгээр иммобилийн за байр гэдгийг бичижээ. Та нарт өөрийн гэсэн байлтай болох гээд ингээд за энэ маань одоо хэдэн саяын чинь байр байдаг байж магадгүй. Энэ хөрөнгөний эсрэг талд юу вэ гэхээр зэрэг та нарын лизинг буюу та нарын түрээс төлбөр бүх ямарваа нэгэн кредит буюу одоо ямарваа нэгэн байдлаар хэрэглээний болон аль эсвэл янз бүрийн тийм гарсан бүх ингээд зартлуучийн талаар бичигдэх юм. Энийг нь яах вэ гэхээр зэрэг түрээсийн зардал гэдэгт орно. Энэ өөрөөр хэлбэл та нар байр худалдаж авахын тулд ямар зардал гаргав? Одоо хүн бүхэн хамгийн гоё цоо шин утаснуудтай байдаг шүү дээ. Утас худалдаж авахын тулд ямар түрээс төлөв? Ингээд бүгдийг нь ингээд бас бичээд үз. Ингээд би та нарт хоёр янзын даалгавар өгье. Энийн юу вэ гэхээр зэрэг та нар нэгдүгээр энэ орлого зарлахынхаа бүх ингээд юу наривчлаад ингээд цаасан дээр өөрсөндөө бичээд үз. Энэ бол та нарын нэгдүгээр даалгавар шүү. Орлого зарлагаа хар дээр цагаанаар бичиж харах. Хоёрдугаар та нар хөрөнгө болон үр төлбөр түрээс биш. Энэ бол одоо үр төлбөр гэдэг талаараа бичүүл зүгээр шүү. За үр төлбөр тэрнийхэн өмнөдгийг ингээд бичээд үз. За ингээд үтсэн байхад та нарын аль тал нь их вэ наа? Та нарын аль тал нь бага байна гэдгээс болж цаашдаа бид нар яаж ажиллах вэ гэдэг тэр хичээл мань явагдана. Яагаад ихтэйс зэрэг та нар бүгдээрээ Америкийн Тони Робинс гэдэг хүнийг бол мэдж байгаа. Тэр хүн яадаг вэ гэхтэйс зэрэг Тони Робинс болох дээр зэрэг одоо яг хувь хүний хөгжил гэдгээр хамгийн түрүүнд ингээд маш том амжилтанд хүрсэн алдартай хүн байна. Тэр хүн хувь хүний хөгжил ярьж байх явцдаа хувь хүний хөгжил мөнгөний тухай зөв ойлголт бол хамгийн түрүүнд байх ёстой юм байна гэсэн үгнээс тэр мөнгөний тухай ном бичиж гаргаж ирсэн их алдартай хүн байна. Тэр хүн яаж үздэг вэ гэхээр хин хүн хэрвээ ямар нэгэн өр төлбөртэй байх юм бол
тэр төлбөрийг заавал төлж дуусгах жиж дараагийн хадгаламж үүсгэх тэр зам руугаа ордын шүү гэдгийг энэ Тони Робинс тгийж хэлж байгаа. А тэгтэл одоо миний сууж байгаа багш маань Бодо Шефер гэх юм ба. Энэ бол Герман талдаа нэг нэмрийн хүн. Энэ хүн юу гэж хэлдэг вэ гэхээр зэрэг хэрвээ та өр төлбөртэй бол өр төлбөрөө төлж гүйцэтгэх биш 50-ыг харьцах нь 50 буюу 50-50% буюу тэр загвараар явах хэрэгтэй. Төлбөртөө 50% нөгөөд дээр нэмээд хадгаламж үүсгэх гэдэг юм бол өнөөдрөөс эхлээд 50% нийцлэх хэрэгтэй. Хизээ нэгэн цаг төлбөрөө дуусчаа та 0-оос эхэлж явах юмд өр төлбөрөө дуусчаад хадгаламжаа эхлэхэд ахаа 50% мөнгийг та тэнд хийцэн аль хэзээний өөрийн хөрөнгөтэй болно шүү дээ гэсэн үгнээс Бодо Шефер ажилдаг. Яг танд тэр хоёр хүний альнийх нь зам тохирч чинь тэрийг бол та шийдэж болно. А тэгтээ яадаг ч вэсэн ямар нэгэн байдлаар өр төлбөртэй бол өнөөдөр өр төлбөрөөсөө гарах нарийн замаа хийхин тул энэ дасгалыг заавал гэртээ хийгээрэй. За өр төлбөргүй нэг нь орлого зарлагынхаа бичгийг хийгээд ингэснийхаа дараа хэдэн хувийн хадгаламжтай хийж болох нь хэдэн хувийнхаа зардлыг би хөрөнгө оруулалт болж хувиргаж чадах нь гэдэг тэр нэг юма бодоод үзээрэй. Ингэсэн цаг цөмөрөө дараа дараагийнхаа хичээл рүү шилжиж явъя. Ингээд танартай өг гэрийн даалгавар энэ шүү. За тэгээ дараагийн бүтэн сайн болтол баяртай, дараагийн хичээл батал баяртай. Ингээд мөнгөний коуч болох хичээл маань өнөөдрийн хичээл маань үгээр өндөрлөж байна. Баяртай. Баярлалаа.